Монгол Улсын ерөнхий сайд Давын Эрдэнэ хүнсний худалдааны салбарын аж ахуйн нэгжийн төлөөлөлтөд уулзаж гол нэр төрлийн бараа бүтээгдэхүүний үнийн өсөлт хомсдлоо сэргийлэх, сөрөг нөлөөллийг бууруулахаар хэрхэн хамтран ажиллах боломжтой талаар санал солилцсон байна. За, өнөөгийн хямралт нөхцөл байдлаас үүдэж хүнс түүхийд бүтээгдэхүүний татан авалт удааширч, валютын хомсдол үнийн өсөлтөд шалтгаасан олон хүндрэл тулгарч байна. Бараа бүтээгдэхүүний үнийг төр зохицуулах ёсгүй. За, зах зээлийн зарчмаар явах ёстой гэсэн байсурыг ерөнхий сайд илэрхийлсэн байна. За, харамсалтай нь олон улсын нөхцөл байдал үн докторжуулахад төр оролцохоос өөр аргагүй хүрсэн талаар тэрээр онцолж байна. Энэ хуулийн дагуу одоо мах гурилан дээр бид нэр 230 орчим тэрбум төгрөгийн хөнгөлөлттэй зээлийг гаргаж байгаа. За, махан дээр 130, гурилан дээр 100 тэрбум. За, шатхуун дээр бид нэр одоо үндсэндээ татаас өгч явж байна гэж ойлгож байна. Төв банктай хамтраад өнөөдөр шатхууны үнэ бол 2390 төгрөгөн дээр одоо барьцсан байгаа гэж ойлгож байна. За, хэрвээ энэ зохицуулт хийгдээгүй бол өнөөдөр 800-аас 1000 төгрөгөөр нэмэгдээд шатхуун 3400 орчим төгрөг болох юм одоо зах зээлийн бодит түнлэгтээ явж байгаа. За, энийг бол та бүхэн бүгдээрээ мэдчихэж байгаа. Тэгэхээр шатхуун манайх их өртөмхий, бусад бараа бүтээгдэхүүн дээр их өндөр нөлөөлдөг учраас одоо шатхуунтай холбоотой ийм зохицуултыг хийхээс өөр гарцгүй. Энэ валютын спот гэдэг юм уу, энэ бензин дээр хийгээд байгаа энэ арга хүнсний компаниудтай хийгээд одоо нөөцлөх арга л байна л да. Одоо бид нарт нэг 6 сар юм уу 8 сар боломж байгаад нөөцлөө төрүүлээд авчих юм бол Монгол улс бас нэг тийм амар их олон хүн амтай биш, хэрэглээтэй биш болохоор ингэж чадвал бас нэг тогтвортой барьчих юм болов уу гэсэн юм бодол байгаа. Үнэхээр өнөөдөр засгийн газар хийж чадах ажил нэх юм бол татварын л асуудал байна. Логистикийн асуудал, логистикийн үнэн өөрөө өссөн, ирэх хугацаа нь өссөн, хугацаа нь өсөхөөрөө аж ахуй нэгжүүд бүгд зээлтэй байгаа, зээлийн хүүгийн шингэлт гэдэг юм ороод ирчихэж байгаа. Тэгэл энэ ханшийн өсөлт энэ тэр бүхэл юмнаас ч юм болоод татварын өсөлт, чимтгэлт, шингэлтээс нийлээл ингээл яг л 35-40% өсчихэд байгаа. Тэгэхээр татварыг яг энэ цаг үед бол одоо зөвхөн гайлын татвар гэхгүй төрөө жилийн тэр гайл дээр явж байгаа нөт гайлын татварыг теглээд төрдөө штэ одоо. Тэгэхээр банк ингээд яваад энийг бас нэг төсөв бүрдүүлчих яах вэ? Энэ үедээ бол ингэж л шийдэхээс өөр арга واخхгүй. Ингэж хийд чадвал бид нар килограмм тутамд 400 төгрөгний хямдрал үзүүлж чадна. Яагаад ингээд хасах баланстай ажиллаад байна вэ гэхээр намр усан Будааныхаа мөнгийг төлөхөд зээл авсан, тэрнийхээ мөнгийг төлөхийн тулд хасахтаа ч хамаагүй одоо ингэж нөөцсөн будаагаа тэрэмдэл явчих. Одоо энэ 2-3 сар ажиллаад намар урагстай золгохын наан үйлдвэрүүд маань яг тогтвортой ажиллаад бай чадах уугүй юу? Тэр байдалд хүрчих. Ер нь маш хүнд байдалд орцсон. Одоогийн байдлаар гурилын үн 700, сая намар авсан гурилын үн 650-700. За, 750 төгрөгөөр гурил аваад дээрэс нь бид нэг 350 төгрөгийн өртгөөр үйлдвэрлэхэд ингээд гурилын маань үн 1150-1200 орчиж байгаа. Одоо тэгтэл бид нэг 1000-1050-аар ер нь үйлдвэрч нар 1000-аас доош авч байгаа. Одоо том үйлдвэрүүд бол одоо нарийн бовны үйлдвэрүүд бол тэгэхээр бид нэг хасах 50-100 төгрөгийн баг алдагдaltaа гэдэг чинь хасах ийм алдагдaltaа ажиллаад маш хүнд байдалд одоо орчиход бид нэг байж байна. Тэгэхээр хүнс худалдааны салбарын аж ахуйн нэгжийн төлөөлөл төр татварын бодлогоор дэмжлэг үзүүлэхийг хүссэн юм. За, тэдний санаа бодлыг сонсны дараагаар ерөнхий сайд Оюун Эрдэнэ альва шийдвэрийг ярилцаж гаргахгүй бол бодит байдалд эерэг болон сөрөг талаас нөлөөлдөгөө. Бүхний хөнгөлөлд чөлөөлөд явах юм бол улс таахгүй. За, та бүхэн шийдлийн гаргаад саналаа өгөөрэй. Асуудлыг богино хугацаанд шийдээд явна гэсэн тайлбарыг тэрээр өгсөн юм а. За, зөвхөн үрдийн сонгуулж байгаа үзэгчтэнд баярлалаа. Инфляци Төв банкны зорилтоос давж